За сайн байна уу үзэгчдээ. Монгол фитнес клубын багш Саралч мөн байна. За өнөөдөр та бүхэндээ зориулаад энэ дугаараараа хөвлий өгцөний дасгалуудыг бэлдсэн байгаа. За хөвлийн дасгал дээр хамгийн гол анхаарах зүйл маань за ихэнх хүмүүсд нуруу өвддөг гэж ярьдаг тийм ээ. За тэгэхээр за үзүүлэх багш нь. За ялангуяа хөвлийн доод булчин ажиллах дасгал дээр болохоор за хөл өргөлөө буулгахтаа дандаа хатаадаг. За ингэж хатаач ивэл буруу. За энэ маань нурууны диск лөө ачаал өгдөг байгаа. За энэ дээр яах вэ гэхээр за цэж баг зэрэг өргөөд за буулгахтаа нуруугаа газар луугаа сайн гуцлуугаа сайн ааж өгөөд за буцаа дэше амьсгалаа ав. За бусад өгзөгний дасгалууд дээр болохоор мэдээж нуруугаа чангална, хөвлийг чангана. За тэгэхээр хэдүүлээ дасгалаа орцгоё. За ихний дасгал маань за бараа өвдгөө дэшээ. За зөө тохоо нийлүүлж өгнө. За далд гүйцэд газраас нэрүүлээд буцааж ийлээ. За явцгаа. 1 2 3 4 5 6 7 8 9 10. За зүүн талтаа явлаа дэшээ. 1 2 3 4 5 6 7 8 9 10. За дараагийн дасгал маань дуу байгаа. За өвдгөө нийлүүлээд за шууд салбай баруу 100 1 2 3 4 5 6 7 8 9 10. За сайн. За дараагийн дасгал өвдөг хөлөөж игээд за дэше өрөлөө таац дэше түлхий 1 2 3 4 5 6 7 8 9 10. За таац буулгаад дэше явла. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Цаа цааш дэшүүргээ. Хөлөөсөлтлөө баранаас 1 2 3 4 5 6 7 8 9 10. Хайч 1 2 3 4 5 6 7 8 9 10. За таац дээр шаллаад дэшүүргээ. 1 2 3 4 5 6 7 8 9 10. За үсгэлөө эцэж дэшээ. За баруу 100 1 2 3 4 5 6 7 8 9 10. За суллаад. За нэмэлт тайлбар өгөхөд за эхний сет маань ингээд дууссан байгаа. За сет хоорондын амралт маань 30-60 секунд байдаг. За тэгэхээр 60 секунд амраад за бүгдээрээ дараагийн дасгалдаа орцгоё. Дараагийн сет дасгалууд маань за хөвлийн доод булчин илүүх ажиллаулдаг дасгалууд байгаа. За бүгдээрээ бэлдээ. За зөөлнуулаад за 100 гар дэшээ. За бараа өлмийнхаа өлмөл хүргээ. За 1 2 3 4 5 6 7 8 9 10. За 100. 1 2 3 4 5 6 7 8 9 10. За таац дэшээ өгдөгч хийлээ. Цаяла. 1 2 3 4 5 6 7 8 9
10. Цавд нь улаад тэгшээ. 1. Өөсөө. 2. Тэгшээ амсгалаа гаргалаа. 3. 4. 5. 6. 7. 8. 9. 10. Цаа дугуйлаа баруун нас тэгшээ. Билээ. 1. 2. 3. 4. 5. 6. 7. 8. 9. 10. Цаа хийлээ хажуу. Цаа хажуу тэгшээ халаа. Цаа. Өвдөгөл минь нийлүүлээд. Цаа та зурагшаа чигээрээ. Дээш үргээ 1. 2. 3. 4. 5. 6, 7, 8, 9, 10, цаа дээшээ байрлаа. 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1. Цаа нүгөлтөө ажиллагаа. Цаа дээшээ явлаа. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, цаа барай. Цаа саллаад, дош явлаа. Цаа планк. Цаа хэвлийн тайл, баруунаас явлаа. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, цаа сай. Цаа амрай. За бүгдээрээ дараагийнхаа сеттэд орцгоё. За дараагийн сет маань за түлхүү хэвлийн доод булчин ажиллуулахаас гадна за өгзөгний булчин түлхүү ажиллуулах байгаа. За эхний тасгал маань за бэлтгэл оръё. За баруун хөлөө дэше их зэрэн дэше өргөөд за зүүн хөлний өсгөл үжиж өгнө. За таад дэше явла. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Ця бүдэр эргээ тарай. Ця маань тань урдаа. Баруунаас 1 бэлдэрээ. 1 2 3 4 5 6 7 8. Ця дараагийн тасгал зүүн өлнөөс дэшээ. Ця өгцгөө дэшүүргээ 1. Өгцгөө чангалаад 2 3 4 5 6 7 8 9 10. Цаа сайн дэше. Эргэлээ. Цаа кросс. Баруунаас 1 булгая. 2 3 4 5 6 7 8 9 10. Цаа маань нурдаа. Баруун зилдэрээ. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Цаа сайн. Цаа эргэлээ. Цаа бридж. Хөлөө мөрний хэмжээтэй зайтай. Цаа бэлтгэл таарлаа. Таац дэшээ. 1 Цаа газар гүцэд болохгүйгээр 2 3 4 5 6 7 8 9 10. Цаа өсгийг нийлүүл дэш явлаа. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Цаа баруун нас дэшээ. Цаа түлхий. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Цаа зүүнээс дэшээ. 1 2 3 4 5 6
7 8 9 10 10 За яриллээ. Эргээд. За маань цаг зүйн тасгал. За бараанаас урдаа бэлдээд явла. 1 2 3 4 5 6 7 8 9 10. Зяаслаа. За 3 дахь сет маань ингээд дууслаа. За 30 секундэд амарсныхаа дараа за 4 дахь сетлэг орцгаая. Өнөөдөр имбэлтгсэн тасгалууд юм аа. За хамгийн сүүлийн сет үлдсэн байна. За энэ хүү сет маань зөвхөн өвчнээ булчин ажиллах тасгалууд байгаа. За бүгдээрээ бэлдэх байдлаа оръё. За бүгдээрээ доош хараад. За баруун уулнаас өвдгөн углалаа. Цээж суллаа урагшаа. За өвдгөө дэш өргөн 1 2 3 4 5 6 7 8 9 10 За суллаа зүүнээс нь углалаа. За дэш 1 2 3 4 5 6 7 8 9 10 За өвдөг хэсгийг нийлүүлээд за дэш явлаа. 1 2 3 4 5 өгцөг чангалаа 6 7 8 9 10 За өвдгөө жигээд за баруунаас дэш 1 2 3 4 5 6 7 8 9 10 зүүнээс явла 1 2 3 4 5 6 7 8 9 10 За цааш тийш өвдөн дээр талъя. За баруун уулнаас хоошоо. За гадагшаа тариулаад 1 2 3 4 5 6 7 8 9 10 За суллаа зүүнээс. За өвдөгөө давхар чангалаад үе дэшээ 1 2 3 4 5 6 7 8 9 10 За сайн. За буцаад бэлэх байдалд орлоо. За бараанаас өвдгөө нуглаа. Дэш явлаа. 1 2 3 4 5 6 7 8 9 10 За зүүнээс дэшээ 1 2 3 4 5 6 7 8 9 10 За өвдгөө чигээд баруунаас дэшээ 1 2 3 4 5 6 7 8 9 10 За зүүн 1 2 3 4 5 6 7 8 9 10 За өгцөг чангалаа төлөө дэш өргөө. За өсгийг нийлүүлээд 1 2 3 4 5 6 7 8 9 10 За дэше байлаа. 10 9 8 7 6 5 4 3 2 1 За өгцгөө суллаа тоошо хөөхөт. За энэ хөө та бүхэндээ зориулсан бидний бэлтгэсэн тасал дуусч байна. За мэдээж хүссэн үр дүндээ хүрэхийн тулд тууштай байдал нэгдүгээрт, а хоёрдугаарт зөв хооллолт, за дасгалын зөв техник маань хамгийн чухал байгаа. За тэгэхээр охид бүсгүүчүүдээ бүгдэнд нь амжилт хүсье. За дараагийн хичээлээр уулзтлаа төр баяртай.